Одоо бол Галланд улсын ГАК хотноо олон улсын эрүүл шүхэд өнгөлөгч ажилтай. Монголд суулын сургууль төсөөд бас мэрэгжлийн ажил хийжсэн л та би Монголд бүр цагийг өртөн байцгаж ажиллаж байлаа. Америкт бас суулын сургууль төгсчөөд Америкт бас өнгөлөгчийн туслахаар ажиллаж байгаа. Дэлгэр орох юу хэч юу хийдгүү тэгээд төлөө хагалан нүрсээ зүүн усандаа явна. Ер нь бүхэл яг л гэр орох юу хэч амьдралыг бий болцоо төгсч туулж өнгөрөөс. Тэгээд би чинь тэр үед тэгэл сургууль төгсөөг хүч яах вэ? 8 л хийж байгаа юм чи. Тэгээд би бол 10 төгсөөл 90 яваад 8 хийгээл янз бүрийн зарч ирсэн. Аха. Үдсэн зарч үдсчээ даа. За. Тэгээд 90-ээс аав очираад пүүз, гутал, джинс, утлын тос даа. Тэгээд нэг хайрцагтай янз бүрийн тийм бэлэг дурсгалын юм. Тэгээд ер нь бол 9-р инфлап би цагтаа зарч үдсэн. Тэгээд яг хөө тэр бас миний амд үзсэн аюу том хичээл болж гисэн байхгүй. Би тэгээд яг хөө миний нэг ажлын нэг гоё онцлог төрөлтэй яг өнөөдөр дэлхийн хамгийн шилдэг мундаг бүрдэлтэй хамт ажиллаад тэдрээс юм сурах. Би яг нэг өөр олон улсын шүүхийн дотор ажилладаг өнгөлөгч учраас шүүхтэй гэрээтэй шүүхээс шүүхийн одоо үндсэн ажлаас өөр мэрэгжлийн ажлыг хориотой. Яг хөө зөв миний нэг том давуу тал юу гэсэн хэрэг манай ажлаа жоохон бат аюухт ном уншуулдаг. Хүн өсөх юм бол тэгээд сэтгэл зүтгэлээ зориулах хөдөлгөх юм юу ч хурж болдог. Яг үндэ бол олон улсын төвшөнд бид нэр хэн ч гэсэн өөрсдийн хүсэл зүрхийг дагаал явах юм бол боломжтой. Тэгээд тэрний нэг амьд баталгаа л би өөрөө л байгаа л та. Шинхэн дээр нэг ч хүн дагалдах би гайхад одоо би өдрөө буруу зарцсан юм уу? Яг нэг ч хүнтэй дагаал. Тэгээд нөө зааланд орсон ч одоо бодоод үзтээ 3-4 минут юм хөт бүгд тгээс сурчсан. Биттүү. Тэгэд би бол айгүй баярласан. Тэг чинь айгүй том зүйл өгөх. Маа монголчууд чинь цаг багтай айгүй муу штэ. Тэгш одоогийн залуучууд бол сонсны мэдээ ихсэндээ цагаан айгүй сайн байдаг болсон юм. Бүгд ирээд ингээд сэглээ юу суудсан. Тэг намайг та хүлээж байгаа. Би ураад дүр айгүй тийм шокнд орсон л дээ. Онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт маань Голланд улсаас оролцохоор зочин маань бэлэн болсон байна. За сайн байна та. Сайн байна уу? Наваг нэвтрүүлэгтээ хүрч оролцож байгаа. Манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс таныг хараад шууд бараг таньж байгаа. Өнөртөөс бараг харамгүй таныг бараг одоо хардаг болох гээд шүү дээ. Би нэг хобби. Тэгтээ одоо би жоохон зай авч байгаа юм хоббинаасаа. Яг зөв сайхан зүйлтэй гоё соёл. За манай нэвтрүүлгийг яг одоо үзэж байгаа хүмүүсээс магадгүй олон янз бүрийн оронд байгаа хүмүүсээс таныг танихгүй хүмүүс ээж магадгүй. Тэгэхээр бас нөгөө хүнийг танилцуулахаас гадна хүн чинь нэг өөрийгөө танилцуулахаар бас нэг шал өөрөөр танилцуулдаг шүү дээ. Тэгэж бодоод би танаас өөрийгөө манай үзэгчдэд танилцуулаач ээ гэж хүсье. За ажлаа орчлон гэдэг хөлж мөжлөлтэй. Одоо бол Галланд улсын ГАК хотноо. Олон улсын эрүүл шүхэд өнгөлөгч ажилтай. Энэ насаар л яг юм хуулийн ажил хийж байна. Ажлаа тасралтгүй ажиллаад одоо 13 дахь жилдээ явж байна. Яг хөө тэгээд өөрхөн хобби гээд сүчиг өмөртэй ус юм өмөртний тухай мэдээлэл хүмүүстэй хаалцах дуртай байсан болохоор хүмүүс нэг өмөртний өвөө гэдэг нэг хэсэг багш. Харин тийм байсан. Би Facebook дээр тийм групп анх найзлахын тулд нэгэл тэгэл үржлүүл явсаар байгаа биш нэг нодлон 100 хүртэл 4 жил авч яваал 100 сая гишүүнтэй болоод орхисон л та. Тэгээ одоо арай илүү жоохон
шүлэг цаг арай өөр юм зарцуулъя гэж бодод. Тэгээ нэг тийм их л баг шүү дээ. За тэгээ таны тухай бах хэмжээний судалсан л да. Тэгээд юмнуудын энэ судалгаа уншиж хахад та их амар хөвгчлөттэй үе юм шиг байна. Амит юм дээр хошин мэдрэмжтэй юм шиг байна. Тэр юмнуудаа тайлбарлаад бичсэн интернет айгүй хөвгчлөттэй юмнууд байсан. Тэгээ өнөөдөр нэвтрүүлэг бас хүмүүстэй маш сонирхолтой болох байх. Мэдээж таны бол гайхалтай мундаг явж байгаа энэ мэрэгжил ажлынхын талаар бол нэвтрүүлэгтэр ярихгүй өнгөрч болохгүй байх. Хамгийн чухал одоо ярих зүйлтэй зүйл байна. Ахлах өмгөөлөгч болсон тий. Яг зөв энэ олон улсын байгууллага олон улсын шүүхэд маш их сурах юм аягүй ихтэй байдаг. Ажиллаж хийж сурах юм аягүй ихтэй. Би ч одоо ирээд 13 дахь жилдээ одоо ажиллаад явж байна. Тэгээд цааш нь бол надад бас сурах мэдэх маш их л байна тий. Өөрөө бол би бол аяг болоогүй л байна гэж бодож байна шүү дээ. Энд бол яг их систем хэрэгслийн ажлыг хийгээл өдрө болгон шүүх болцсон бол тэгээд залхатлал хэрэгслийн ажлыг хийж байна. Гэхдээ угсаа миний одоо ганц хийж чаддаг зүйл болчлоо л доо явж байгаа. Тэгээд ер нь тэгээд цаашдаа ч гэсэн энэ олон улсын энэ хуулиар л ажиллах байх тий. Тэгэхээр ер нь олон улсын хуульчин карьер бол бас урттай. Манай хотч ихт олон улсын шүүхтэр байгаа хуульчнаар тэгэл шүүхшнэр гэх чинь тэгэл 60-70 80 хүртэл ажиллаад байгаа шүү дээ. Тэгэхээр би ч одоо бас болоог л байгаахгүй. Яг одоо нэг явах ёстой карьерийнхаа магадгүй нэг дунд тавцаал явж байгаа гэж бодож байгаа хэрэг үү тийм. Ах яг би Монголд хуулийн сургууль төгсөөд Америкт явчихлаа. Хуулийн магистр хийгээл тэгэл тэрнээс хойш л тэгэл ажил эрүүгийн чиглэлээр л тэгэл тасралт хүлээж ажиллаж явж байгаа юм. Яг ер нь урт нь бол яг би зөвхөн Монголд хуулийн сургууль төгсөөд бас мэрэгжлийн ажил хийжсэн л та би Монголд цагийг хурдан байцгаж ажиллаж байлаа. Америкт бас суулын сургууль төгсчөөд Америкт бас өмгөөлөгчийн туслахаар ажиллаж байгаа. Бас Монгол уцаад очиж аваад бас өмгөөлөгч ажиллаж байсан. Тэгээд яг гоо ер нь Монгол хөлчснээр яг ганцхан хуулиач биш. Ер нь орч үеийн мэдлэгтэй болсон залуучууд маань олон улсын төвчөнд гарч ажилласаа гэж их хүсдэг хөвөн хөв. Тэгээд ер нь маа залуучууд их чадалтай их амбицтай. Тэгээд зөв жолоод өөрсдөө хүслийн үйлсийн хөтөлбөрийг аяг хөдөлмөх юм бол хинес тутахгүй аяг сайн ажиллах тий олон улсын төвчөнд гарах. За тэгээд ганцхан одоо мэдээж эх орондоо ажиллах нь сайхан байлгүй яг уу эсвэл баг юм. Гэхдээ олон улсын төвчөнд ажиллах энэ дэлхийн нийтийн хэмжээний асуудлыг шийдвэрлэхэд оролцох ёстой байхгүй. Миний нэг хэлэх ёстой байнга дуртай зүйл үү тий тэрнийг өгөхөөр бид нар нэг л дэлхийтэй дэлхийн ертөнцөд бүрэнхий тийм учраас энэ дэлхийд болж байгаа бүхий л чухал зүйл асуулт та бүхэн бүгдэнд нь хамаартай. Тэгэхээр зөвхөн өөрийгөө байгаа та орчныг хязгаарлахгүйгээрээ өөрсөл мөрөдлөө дагаад ер нь хүний л хийж болох бүхий л ажлыг бид нар хийж чадгал шүү дээ гэж би боддог. Тэгэхээр Монгол залуучуудын ч гэсэн ер нь олон улсын түвшинд яг энэ нарийн мэрэгжлийн ажил хийхэд их гарч ирээс гэж би өгсд юм аа. Би таныг фейсбુકээс анхаа олж үзчихэд тэг та ингээ амар ганган штэ. Тэгээ дээрээс нэг нөө байнга өнөртөө осны зураг хийдэг. Зураг авахтаа ингээ айгүй мэдрэмжтэй аваа нас. Тэгээ би нөө бодохтаа таныг угаасаа л ингээ шал өөр амьдралаар амьдэрсэн. Тэгээ би таны тухай ингээ юмнуудыг уншаад үзчихсэн чинь Монгол дахтаа 8 ээжсэн байна. Их сургуульд орохоос юм юм байна те. Тэгээ би тэрийг уншчаа бүр гайхаа. Тэгээ тэр айгүй бас манай үзэж байгаа үзэгчдэд бас айгүй урам өгөх бах. Тэгээ тэр талаараа бас яривал. Яг юм бол хотын хөгдөлтэй ихтэй би гэр хорол бол их их хандлаа өнгөрүүлсэн гэр оролтын үед тэгэл гэр оролтын үед юу хийдэг вэ? Тэгэд төлөө хагалан нүрсө зөө нусандаа явна. Ер нь бүхэл яг л гэр оролтын үеийн амьдралыг би бол 100% туулж өнгөрүүлсэн. Тэгэд манай ээж чинь багш, дунд сургуулийн багш тэг. Яг уу нэг жирэл Монгол айл нийл хөвгөл дил амьдралаар би өссөн шүү дээ. Тэгэд яг уу дунд сургуульд багтаа би нэг сурлага учраа сайн байгаагүй. Тэгээ нэлийн залхуу байсан гэдгийг бол их сайн ойлгож байгаа. Тэгээд манай эцэг чинь бас намайг бас жоохон баг герман хэлний дугуйланд дээр явуулчих гэж үзэж исэн байхгүй юу. Би ч бас ашуулбгдлын сайн ойлгохгүй тэгээд дундуур нь хаяад тэгээд хай юу ч сураагүй. Тэгээд яг зөв нэг том давуу тал юу гэсэн хэрэг манай эс нэг жоохон багтай аявихт ном уншуулдаг гэсэн байхгүй. Дэлхийн одоо социализмын үеч тэгээд бас тэр болгоно нам болдохгүй. Энэ дээр үед Жюль Верний
одоо уран зөгөл драма нь үү. Тэгэхээр ер нь тийм нэг дэлхийн сонгогдсон зохиолуудыг манайш над их хамж уншуулж өгсөн. Аа жоохон багс үл илүү ер нь миний ертөнцөө үзэх хүсэл үл ихтэлж өгсөн. Тэгээд яг хөө зүүн яг хуульч болох гэж бодоогүй. Миний хувьд бол багыг тохиолын журмаар хуулийн сургуульд орсон. Тэгээд яг хөө ер нь гадаад хэлэнд бас сонирхолтой. Орсэл бидний хувьд орсэл заадаг байлаа. Тэгээд орсэл бас нэлээд сонирхолтой. Тэгэхээр бас яг сайн ч гэж бас хэлсэн. Аа тэгээд илүү нөө янз бүрийн дэлхийн ертөнцийг таниулсан тийм дэлхийн сонгогдсон зохиолуудыг уншижсэн болохоор ихэнх гадаад хэл соёл, олон улсын харилцаа тийм юу дэлхийн ертөнцийг таньж мэдэх, янз бүрийн улсад орнуудад явах, аялах тийм тэр хэл соёл түүхийг судлах хэрэгсэн гэсэн тийм багын мөрөөдлүүд байдаг байсан байхгүй тийм. Тэгээд яг хуу зун сурвал за төгсөө. Тэгээд бас яг манай ээж мэж гэсэн надад бас яг за миний хувь яг ингэжтэй шүү, ийм сургалт огцтой, ийм мэдлэг эзэмшдэг гэж надад юусэн хэлж байгаагүй. Тэгэл яг би өөрөө хар станы бод зүрхээрээ явж байгаа л хаашаа явах вэ гэх тухайд намайг яг одоо 10 дугаарыг төгсчихвэч. Олон улсын харилцааны сургууль, эдийн засгийн сургууль их яг тэр үед модонд орж ирсэн гэх юм. Тэгээд дүнгийн нэг 90-ийд онч ингээл дүнгийн хүмүүс анх гадаад явж үзээл, анх гадаад хэл гэдэг зүйл чих хэрэгтэй байт юм аа гэдгийг ойлгож эхлээд. Тэгэд би чинь олон улсын харилцааны сургуульд өгөө тэнцээгүй лээ. Тэгээд бараг биш нэг тооны сонгонд тогссон байхгүй гэхдээ өөрөө сайнч биш. Миний орхостой нийгмийн ангид хүүхд төрцөг нэг 30 тооны ангид оруулаад. Тэгээд яг хөө тэр бол миний амьдрал бас их том дэвшил болсон л да гэдгээр монд хүүхдүүд мунд ороод ирсэн. Өөрөө бас яг юу ч мэдэхгүй байгаа юм байна. Чадахгүй байгаа юм. Юу нухантай хөх мунд хүүхдүүд чи юм байдгийг мэдээ яг ойлгож авч байгаа юм л да. Тэгээд би чи 10 төгсөөд манай ангийн 40 хүүхдээс бараг сургуульд орчтойг бараг цорын нэг ганц хоёр хүүхдэр нэг нь би яваа байхгүй. Тэгээд би чин тэр үед чиг л сургууль төгсөөг хүүхд яг уу 8 л хийж байгаа юм чи. Тэгээд би бол 10 төгсөөл 90 яваал 8 хийгээл янз бүрийн зарж ирсэн. Үзэн зарж үзчихээ даа. За. 90-ээс аав очираад пүүз, гутал, жинс, гутлын тос та тэгээд нэг хайрцагтай янз бүрийн тийм билэг дурсгалын юм тэгээд ер нь бол 9-р имплант би захтай зарж утсан. Тэгээд яг хөө тэр бас миний амьд үзсэн аюу тум хичээл болж гисэн байхгүй. Би тэр бас юу ойлгосон юм хэрэг хүн өөрийн гэсэн босролгүй тэг мэддэг чаддаг юм байхгүй бол хүн зүйл юу эсвэл яг насаараа юм хүн хэцүү ажил хийж явах юм байд. Тэгээд би одоо санд ингээл тэг янз бүрийн загсны консервыг зарах чинь тэгээд нэгнээс нь биш нэгэл 10 төрөг 20 төрөг унахтаал тэг зах дээр чи ингээл зарах зарах гэж зогсож байгаа байхгүй тэгэл нэг шиг гээч нь зарах гэж баар хорвч юм яа тул тэгэл ер нь үл хүн босволгүй юм бол явахгүй мэд тэр үед аягүй сайн ойлгож авсан тий тэгэд яг тэр үед нь хуулийн сургууль эсвэл тийм шалгалт зарсан байсныг олж сонсож өөрөө очиж шалтын нүгэл тэнцэл тэгэл ингээл ерхэт энэ хуульч болох хэвээр байна гэд ойлгосон шне гэхдээ би одоо адстай ч юм уу би хувь тавьлынч тгийж таарсан юм аа. Одоо бол хуульч болсон байх би байлдаг. Тэгээд хуулиас өөр юм хийж гин гэж би ерөөсөө одоо толгойд ортгоо шүү дээ. Өөр үед ямар ч ажил хийх байсан юм байна тий. За яг зүгээр нэг илүү жоохон тийм техник сэтгэлгээ үе хөвтөс ари илүү байсных магадгүй нэг инж бол инженер болох байсан байх тий. Гэтэл явж үуч хуулийн нэршлиг тийж тохиолдож сонгосон нэг зүг болсон баг. Тэгээд би эсвэл шүү дээ багтаа ариг нэг олон улсын харилцаа тий. Гадаад харилцааны чиглэлээр бас явах хүсэлтэй байсан. Гэхдээ одоо ингээд яг өөрхөн өмсөн амьдрал ингээд харахад бол хуулийн мэдлэг ажиллаж хийж байгаа. Тэгээ олон улсын шүүхмэн бас олон улсын харилцаатай холбогдлоо асуудлыг шийддэг. За тэгээ олон улсын хуулийч үүсгийн тулд бас олон улсын харилцааг судлахаас аргагүй болж байгаа. Яг зүгээр яг би мэдлэг дипломат ажил биш ч гэсэн яг олон улсын хууль талаараа яг хуулийнч бас багаас мөрөдж ирсэн олон улсын харилцааны ажиллаж хойлогийн зэрэг хийх гэдэг боломж болцсон гэж би боддог шүү дээ одоо. Тэгэхээр яг чиний асуу би устдаа янз бүрийн утсан. Багасаа тэгэл гэхдээ тэг жирийн нэг Монгол айлын Монгол төссөн, Монгол сургууль төссөн тийм хүн байгаа. Тэгэд тэр яг би нэг залуучиг урамшуулах бас миний хэлдэг зүйл багхгүй. Хүн хүсэх юм бол тэгэд сэтгэлээ зориулаад хөдөлгөх юм юу ч хурж болдог. Тэгээд хүмүүс чинь болохоор тийм ээ олон улсын төвшөнд гарах гэдэг их дахиад дандаа л нэг тийм ээ заал нэг л одоо засийн газрын томилтод орч байт юм уу тийм ээ
эсвэл одоо Монголын одоогийн байдлыг бодохоор бол заавал одоо их мөнгөтэй байх ёстой, ари хаалттай байх ёстой, ээж аавд арга одоо сайд юу байх ёстой гэдэг юм уу тэгж их боддог. Яг үндэ бол олон улсын төвшөнд бид нар хэн ч гэсэн өөрсдийн хүсэл зүрхийг дагаад явах юм бол боломжтой. Тэгээ тэрний нэг амьд баталгаа л би өөрөө л байгаа л тоо. Дээрээс нь бас таныг бас нэг тодорхойлох нэг зүйл нь ачлаас нь гадна бас нэг зүйл байгаа. Тэр нь болохоор таныг тодорхойлдог зүйл нь өнөртэй бас өнөртөн гэдгээр одоо хэн болгом мэдчихээн тий. Таныг бас одоо бас хувцлалч сүлийг тодорхойлдог болжээ. Тэгэхээр энэ хэдийг бас ярихгүй өнгөрч болохгүй тий. Хүний амьдралд бас хувцлалт бас айгүй чухал юм шиг байгаа. Таны нөгөө өгсөн ярилцлагуудыг бас үзсэн, уншсан. Тэгээ тэр дундаас ярагдаагүй юм нь хувцлалтын тарлалаар ярагдаагүй байлээ. Мэргэжлийн талаар ярьсан байлээ, үнэртний талаар ярьсан байлээ. Та хувцлалтандаас айгүй ач холбогдол өгдөг байх гэж би бодсон. Яг үндэл би зөвхөн өөртөө баа хитгэн зүйлүүдээ зөвхөн хоорондоо харуулж зохицуулал өмсчтэй тий. Яг зүгээр би өөрөө хийж чадсан зүйлийг магтаал гэж хүлээж авлаа байна. Аа за. Хүлээж авлаа тий. Одоо би энэ талаар нэг зөвлөгөө өгөх ч одоо таашаач юм. Нэг хүн тийм хүн өөргөө яаж бусдад харуулна хүмүүс яг тийш л харьцдаг тий. Би бол зүгээр нэг гой ганган байх гэхээс илүү зүгээр өөртөө зохистой бай. Тэ одоо илүү хүнд гологдохгүй харагдах гэдэг зүйл төр илүү чухал гэж боддоо шүү дээ. Гэхдээ тэр маань тийм заавал алтан мөнгө тийм ээ алмаз эрдэнээр гоё гэсэн үг бас биш. Юусе хүн харахад өөрөө ч хүндэл хүчтэй байх шүү дээ. Ер нь эрэгтэй ч эмэгтэй ч юм байна. Нэг тийм үг бай тийм ээ. Өөрөө чи яаж эхлэхээс илүү өмнө айл хэдийн таны байж байгаа байдал чи таны энергич айл хэдийн таныг тодорхойлчихсан гэдэг гэж тийм ээ. Тэгээд тийм учраас хүмүүс зөв зохистой тэр байдлыг илүү байгаа байдлаар харуулж байгаа гэж боддог шүү дээ тий. А тийм бас нэг тийм нэг үг байдığım. Мод гэдэг бол байнга үерчээд хөрчсөдэг харин стил бол өөрчлөгддөг шүү дээ. Тэгээд энэ болгон бас өөрсийнхөө тэр стилийг бас олж авах нь аюул чухал байх гэж би бодсон. Уг нь бол юу шүү дээ одоо намагч ингээд Монголд ордон ингээд ажиллаж байгаа монголч бас ер нь тийм ялангуяа эрэгтэй хүний тийм зөв зохистой хувцлах зүйл төр чи магач дутуу байхгүй юу тий. Нэг үгүй бараа зүйл нь ч их аврахаа олддоггүй тий байсан. Одоо ч илүү чөлөөтэй боллоо. Тэгээд ялангуяа залуучууд гоё пиджак өмсөх тийм ээ. Гоё занга зүүх, гоё ингэрийн альчуу хөвлөхөл аюу гоё. Эрэгтэй хүн аюу гоё соёл байхгүй тэр үү тий. Тэгээд тэрийгэ зүгээр ингээд гоё өнгийн гоё тааруулаад тэми өөрөө биент ингээд тааруулаад ингээд зөвхөцөд эхтэн өнч бол айгүй тийм өөрөө ганглах юм айгүй цөөхөн шүү дээ тийм ээ. А гэхдээ тэр ялангуяа тийм өөрөө одоо бусдад зөвгөр таниулъя бас хүндлүүлэх гэж байгаа юм бол бас тэр зөв зөвхөцөд бослох зүйлүүд айгүй хэрэгтэй гэж бодлоо. Аа. Одоо угаасаа дэлхийн нэг хаан ч юм нэг адилхан шүү дээ. Тийм ээ. Ирчүүд нь тийм гоё гоё занга тэр гой цангач юм хүнийг бол аюу гой харуулж өгдөг байхгүй тийм миний стилийг маш гой харуулж өгдөг ажил хийгч байдлыг харуулж өгдөг. Одоо би одоо босоо зогсхоо яах вэ? Би ажил хийх джинс өмсдөл явдаг байхгүй тийм хүн ахад маш энгийн юм шиг мөртлөө дээр нь ингээд пижак өмсөд гой цангаа зүүчихэд өрч аюу энгийн юм шиг мөртлөө нэг тийм чимчж байгаа байхгүй тийм үзэж чадчих. Төв зөвхөстэй аа. Иннээс улбалаад дадаа нэг асуулт байгаа байхгүй юу? Би яг анх яг таны зургнуудаас харчаал таны мэрэгчлээ чинь холбоол ингээл бодож байгаа байхгүй юу? Өмгөөлөгч хийж байгаа хүн олон ингээ хүмүүсийн хэрэг дээр олон хүмүүстэй ингээл уулзч байгаа штэ. Тэгэхээр тэр олон хүнтэй уулзах бүртээ нөгөө хувцаар нь ухтаа тухаанаар нь үддэг гэл тэгдэж штэ тий. Тэрэн шиг бас ингээ хүний нөгөө өмсөн хувцас байгаа байдал бас тухайн хүний тодорхойлдог гэж боддог болов уу энэ хүн тийм болоод өөрөө бас ингээд авцсан дэх анхаард юм болов уу гэдгээл баах юм бодсон юм. Энэ тал дээр яг таны мэрэгчлэл ажил дээр хүмүүсийг яг гадаа төрхөөр нь ингээд яг өмс хувцаар нь ч биш ер нь ингээд харагдах байдлаар нь дүгнэх тийм тохиолдол гардаг уу? За үгүй яг одоо наад төвчнөө тодорхой жишээ гэхээр юм гэхдээ зүгээр ийм л юм байна. Нэг одоо Америкч байна уу? Би Америкт сурчсэн болохоор Америкийн шиг гэж. Одоо Европч бас нэлээд олон жил боллоо. Ер нь нэг ийм ойлголт байдаг байхгүй нэг энэ одоо stereotype гэж ярьдаг шүү дээ англиар тийм. Монголчууд гэхээр л нэг тийм нэг бүр нэг дандаа л хөдөө амьдардаг тийм ээ. Ингээл нэг морьцоор ингээ унтсан. Яг л бидний ахуй бол дэлхийн ертөнцийн маш өвөрмөц, өөрн гэсэн үнцгтэй гэдэг нь бол мэдээж зөв зөв. А гэхдээ
нэг хүмүүсийн донд нэг тийм нэг тогтцсон зүйлийг бид нар сая эрдэх ёстой гэж би бодож байгаа та тий. Байж байгаа байдлаар тий. Нэг би бол одоо ингээл монголчууд гэхээр бол таны ингээд бүгдээрээ морондгоо танаад пи байдгүй тий. Нэг тийм нэг сонь сонь хотбат байдгүй ч гэдэг юм сонь сонь асуудалтай бол бид төхөндөө тохиолдож байна. Тэгээ ялангуяа ингээд бүр илүү олон улсын төвшөнд гараад ингээд янз бүрийн төвшний хүмүүстэй уулзахад ингээд Монголын талаар ойлголтууд их бага шүү дээ тий. Дүн их бага. Тэгээ Монгол руу явж утсан хүн бол их цөөхөн хаач. Тэгээ одоо бол нэг бас бага бага сонирхолтой хайч гэсэн юм Монгол руу явж исэн тийм хүмүүстэй бол хаалттай байна. Тэр тийм хүмүүстэй хаалт нэгдүгээр би яг тэр хүмүүстэй тийм ээ одоо олон улсын төвшөнд янз бүрийн өндөр ардны шал хасч байгаа хүмүүс байгаа. Тэр хүмүүстэй яг нэгдүгээр би анхлан гэдгийг чамх зүйл маань ядаж би өөрөө авчулж байгаа байтал. Яг мэдээж над ч гэсэн сурах зүйл байгаа, бас тэр хүмүүс ч гэсэн сурах зүйл байгаа. А гэхдээ ядаж би яг тэр хүмүүстэй ч адилхан сургалт өгсөн тийм ээ. Яг тэр хүмүүстэй ч адилхан хэмжээнд ярьж чаддаг тийм ээ. Айлгарч байгаа нь анзарч байгаа. Яг тэр хүмүүстэй ч хүмүүсийн мэддэг тэр хуулийг би мэддэг тийм ээ. Яг тэрдээ адилхан тэр хүмүүстэй би нэг төвшин байхын тулд бас тэр хүмүүстэй адилхан зүгээр зүг зөвхөн авч явдаг багш. Тэгэхээр юугаарч бид нар дотох эсвэл баггүй юугаарч дотох эсвэл баа. Намагч нэг л манай ажил дээр би эртээ нэг сайн зүйл амжаарсан. Шүүх хурлын тахин нэг яан зүрийн хурц руу шүү дээ. Яг л тийм англичууд байна, австралчууд байна, францууд, угандачууд, итальянч гэдэг одоо 9 жирийн хүмүүс. Яг нь шүүх хурл эхлэх үед багт бид хурлт ингэдэг цогцолтол болсон баггүй. За ингээд ингээд тийм ээ эртээчүүд хурл эхлэн за яг ингэшүү хоорондоо бид нар зүг Аа. Тэгээд хоолстер ихэрч чи ерөөхдөө ингээд дандаа тийм жоохон мэдлэн тийм саарл хүмүүс байдаг л да энэ. Үүшлийн онцгос бол дандаа л энэ цагаан цанцтай хар бижак хар зангаа тийм нэг тэгсэн чи явж би ингээд хас би дуудсан ганцаараа ягаан цанцтай тийм алаг зангаатай тийм. Тэгээд ингээд жийсэн өвдтэй тэгээд айгуу тийм хурц өвдтэй өстэй хүн сууж байгаа байхгүй юу тийм. Тэгэд би боцгоо ягаад байж болтгүй тийм үстэй тийм идэв дундаас яг хоолстер гэдэг яг тийм загвар энэ гэдэс жоохон хол байгаль үз гэхтээ би энэ юм хүмүүсийн донд өөрөө байх ёстой тий тэг байс сууриа эзлэхээс юус ичих зүйл байхгүй байхгүй яг л түүнээсээ адилхан бол адилхан а зарвас нь бүр тийм ээ загвар одоо өнөртөн өвчтний соёлын талаарш бүр илүү байх тул юус бид тэр нэг гарахас ичих зүйл байхгүй байхгүй тий яг л мэдэх зүйл нь би мэднэ зарим ч бүр илүү мэднэ өвчтний хувьд хэм бол би маш олон зүйлийг мэдлэг хүний хөтөлбөрч бас мэдчихэж болно тийм. Тэгэхээр юм өөдөч бид чинь орчин үеийн тийм дэлхийн хүмүүс шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Чинээсээ хөтлөж байгаа маяг гоё юм байна. Позитив Монголис гэдэг. Яг л одоо тэр мессеж л багхгүй тийм үстэ бид чинь амар бодтой багх хэвээр хэнээс дутахгүй багх хэвээр багхгүй. За өнөртний хувьд одоо үйлдвэрлэгч өнөртөн хийдэг тэр хүмүүстэй зураг ахуулах гэд нэг хуучин таны бичсэн одоо юу гарахгүй юу таны одоо зориг гэх юм уу та нэг та ингэдэг нэг 10 эдэн шиг юм бичсэн байсан шүү дээ тэр донд ч ингэдэг ямар ч хамаагүй өнөртөн үйлдвэрлэл хийжсэн үнтэй зураг ахуулах гэсэн байсан гэсэн чи одоо ингэдэг нэг зургнуудаас нар зөндөө олон өнөртөн хийсэн хүмүүстэй зураг ахуулсан байна тэгэд энэ талаар ингэ нэг хоббигоо дагнаад ингэ яваад тахлаар гашаад Би энэ өнөртний ертөнц гэдэг нэг юм аюу тум ертөнц байна л да. Тэгээд хүмүүс чинь Франц урчих гэж эхнээсээ л ярьдаг. Гэхдээ яг монголчууд нар ч гэсэн яг өнөртний соёл бол бас эртнээс их хүчтэй байсан тийм ард хүмүүс байхгүй юу? Одоо бид нар чинь хөдрийн заар гэж бүдээ ерөөс мэддэг байж агаар задан мод гэж ярьдаг байж тийм. Монгол ардын дуун төртөл нөгөө хөдрийн заарыг хайртай хүнийхээ дээлэн шингээс юм аа гэж дуулдаг тийм зүйл. Тэгэхээр монгол гэсэн одоо энэ яг юм одоо revival тийм энэ үртний ертөнцийн үртний соёл ингээд дахин айгуу том юм дэлгэрч байгаа тийм гоё үе таарч байгаа хгүй яг одоо тийм. Одоо маа наттай хамт энэ групп авч үжсэн герман дугаа цацаагээ бүсгүй бас өөрөнгөсөн сайн үртний гаргалаа тийм. Бас наран гэдэг бүсгүй бас өөр нэгэн үртний гарах болох удахгүй тийм ингээд маш том юм оо дэлгэрэлт юм соёлын аягүй том төсөлт Монгол болж байгаа тийм за тэгэхээр энэний ч нэг хэсэг нь багхгүй одоо шүү би дэлхийн маш олон үртэн бүтээгч нартай уулзаж ааж хамт зургийг авах заримтай найзууд болж байгаа тэгэхээр тийм ч бас юу харуулж байгаа хэрэг яг хөө би яг өөрхөн гэсэн үртнийг бол одоохон таарцсан гоо гарах
болоогүй. Яг хөө гарга ирсэн тийм мөрөөдөл би. Гэхдээ бас заавал бас үртэн гарахаас алдгүй шүү дээ, тийм. Би бусад талаар бас энэ үртний ертөнцөөс орчирч байгаа байхгүй. Монголчуудыг танилцуулж байна, тийм. Би дэлхийн маш олон үртний үртэн бүтээчдийн уулзаа тэр хүмүүс Монгол каллиграф зургууд бэлгэрж ирсэн. За тэгээд юм нөө Монгол юм байгаа нэг зэмл тийм оюумал хатгамлын тийм бүтээлүүд бас бэлгэрж ирсэн. Тэгээд тэр дэлхийн дээр байгаа маш олон орны ялангуяа тийм нэш үртний ертөнцөөс олон бүтээч нар чинь надад дамжуулаад бас монголчууд гэсэн юм тийм үртний юм соёл үрдэнтэртэй хүмүүс байдаг юм байна. Тэр энэ монголчууд чинь бас энэ үрд энэ бүр одоо ялангуяа нэш юм тийм ээ бүр зөвхөн үртэнд сонирхсдын ойлгодог юм нарийн өндөр зэрэглэлийн тийм үнэтэй цайтай үртэнд чинь мэддэг юм байна. Бодлож авч чаддаг юм байна тийм. Би монголч бас аягүй том юм бас үртний зах зээл байт юм байна гэдэг чинь ойлгож авч байгаа байхгүй тийм. Би цаашдаа бол үртний маш сутаа бол юм боломж олдвол уулзаал ах хүсэлтэй. Бас тэр хүмүүс зориулж бас би монгол калиграф бичгээр бичсэн тийм дурслалын зөвлөвч гэсэн над бар би бэлтгэсэн байж байгаа тийм. Ер нь үртний энэ том ертөнц монголчууд гэдэг хинч байхгүй бас байж болох зүйл байхгүй тийм энэ чинь. Тийш ингээд орж ирээд ингээд үр тарьж ирвэл өөр их гоё зүйл байна. Айгу гоё зүйл, айгу чухал зүйл. Энэ бас айгу том соёл байна. Тэгэхээр энүүгээр чинь дамжуулаад энэ үртний одоо энэ үртэн гэхэр чил одоо дэлхийд аяар л ерөнхийдөө ингээд Францчууд тийм ээ Америкчууд ингээд маяссан юм зах зээл байна гэж ерөнхийдөө ойлгож шүү дээ тийм. Гэвч бас энэ үгүй юм байна. Тэгээ яг хуу одоо тэр үртний хийдэг компаниуд нь Америк Францд ингээд байрлаад энэ зах зээлийн ингээд ноёлоо байгаа боловч яа ингээд ерөхийн ингээд тийм том үртний ертөнцийн авч үзэх юм бол монголчууд ч бас аягүй том байр суурь бас дунд эзэлт юм байна гэдэг бодлоо бид нэг бас энийгээр харуулж байгаа байхгүй. Тэгэхээр тэр зүгээр аягүй том зүйл, аягүй том зүйл тийм. Саяхан бас тэр дарханд байдаг нэг үсэг байхаа тэр ERK гэдэг. Тэгэхдээ тийм solid perfume буюу тийм байсан тийм үнэртэн хийчихсэн байх чинь. Энэ ч бас аягүй том зүйл шүү дээ. Энэ бол аягүй том зүйл, аягүй том соёлын нэг хэсэг юм байна. Тэгэхээр бид нар монголчууд гээд одоо юм өртний энэ одоогийн зах зээлээс хол гээд бид нар бас хоошил сууж болохгүй. Эдгээр зүйл бид нар хүн бол өөр өөр их болох хэмжээгээр оролцох хэрэгтэй. Энэ бол аюул том соёл. Ер нь ингээд явандаа Монголд энэ өртний соёл улам их өндөр хөгжөөд монголчууд бүгдээрээ маш их өртний мэддэг, хэрэгэлдэг юм болох юм бол дэлхийд аягч гэсэн монголчууд яа нэг өртний мэддэг болно. Энэ бол бүтэхгүй мөрөөдөл бол биш. Энэ бол цаашдаа би бол нэг бас миний хувийн мөрөөдөл гэхгүй генесийн үүтэй генесийнхэнтэй ярьж байгаа дэлхийн хамгийн олон өмөртөн цогц өмөртөн дурлагчдыг цоглуулсан тийм том цоглуулт Монголд хийж болох байх. Тийм гол цоглуулт болж байна тийм. Тийшээ л нэг генесийн тийм рекордуудыг тогтоож болт юм байл л тийм. Тэгээд яг нь сайн санааны нэг үйл ажиллагаа гимжтэй charity юм аа. Одоо шинэ дэлхийн хамгийн олон Spider-Man-ы маск өмссөн хүмүүсийн цуглаан ингээл хийжсэн юм байх шиг. Тэгэхээр 500 хүний цуглуулаа бүгдээ Spider-Man-ы маск цуглуулахад энэ чинь бас нэг тийм зөвхөн рекорд болж байгаа шүү. Яг тэндээ шилэн 10,000 монголын өртөнд дурлагчдыг цуглуулад тий Гиннесийн номонд оруулаад дэлхийн том том агентлаг BBC, CNN-ийг дуудаад зуртаа гаргаж болох байхгүй. Тэгэх юм бол чи аюул гой зүйл шүү. Дэлхийн өрт хүмүүс чинь гайхах мөр зүйл байхгүй тий Монгол гэдэг жижигхэн улс мод мөртлөө энэ өртний соёлыг ингэж сайн мэддэг ойлгодог хүмүүс байдаг юм байна гэж бодох тий. Тэгэхээр энэ бол аюул том соёлын нэг хэсэг юм байна. Энэ аюул том. Тэгэхээр яг монголчууд бид нар яг дэлхийн спортороо ч гэдэг юм уу тийм ээ сумооч гэдэг юм тийм зүйлүүдээр мэддэг байх шиг гадна энэ өртний соёл гэдэг зүйлээ бас монголчууд бас дэлхийн өрсөйг танил болох байхгүй юм уу байл. Нэг асуулт хэн болго асуух хүсэж байгаа ах тэрийг би асуучих. Та хідэн өнөртэй устай вэ? За минийх тоогоо алдсан. Би бол нэг ямар ч нэг 200 гаруй хүрч байгаа. Одоо нэлээд буурж байгаа. Тэгээд маш хүмүүс өмтөн ахич маш их бэлгэлдэг. Тэгээд өчтөө яг ингээд Монголд очиод нэг группийн гишүүндээ өөрөө хэрэгж яг өөрөө цуглуулганаас би өнөртлүүд одоо энэ ойрцоолыг 5-аас 8 10 грам авдаг багхгүй нэг юм travel spray дотор би өөрөө бас тэрийг нь хөдөлж аваад задлаад ингээд Аа. Одоогоор их чинь би баага 700 баага 800 төгсөн байгаа шээ. Хөөх.
бэлэг болгож өгсөн тий. Тэгэл таамалтаар бэлэг өгөөл зураг авахудаад ингээд селфид яваадддаг байхгүй тий. Уу анх тест би ингэж хүмүүсийг айгүй ингэж хой хүлээж байгаа мэт үлээсэн бодоогүй. Би өөрөө өөртөө сайн суулдал тий. Над дээр ингээд янз бүр өртий тестүүд юм жижиг юм жижигэн одоо миний савтай өртүүд бас айгүй суулгачдаг байсан байхгүй. Би тэгээд би өөрөө тэгээд хөвгөлж барахгүй гэж Монголд очих та гүшүүдтэй бэлэлчээ гэдэг үлд бодож исэн байхгүй. Тэгээд би чинь одоо яг 2 жилийн өмнө 100 билээч гисэн. Тэгээд нэг ойрцоо би Монгол явахад нэг ойрцоо нэг 150-200 хүнд бол билэлчдэг байхгүй. Тэгээд би чи урт нь бас ингээд янз бүрийн шумаараа хүмүүс билэлчсэн. Одоо би энэ 100 очоод нэг 100 гаруй хүнд билэлчих юм бол ойрцоо нэг 1000 хүнд өмнө нь билэлсэн болж таарч байна. Гэтэл зурнуудын аваад гүйхүүгээ тавиулсан. Гэтэл хүмүүс огт танихгүй л тээ. Миний тооцоо бол ямар чсэн бол энэ 100 очоод 100 гаруй билэлчд бол яг 1000 хүрэх байх тийм. Та чинь энэ 100 Монгол явахта гудамжинд тарсан хүмүүстэй үнэртэнгээ тарана гэж хэлсэн үү? Тэр төлөвлөж байгаа юу? Тий, урд нь ч би яг тэгж тарсан гэсэн үг бол одоо ингэдэг 800 үдэ орчсон байж байгаа байхгүй юу? Тий. Тэг биш нэг нотлон 100 нотлон өгвөл энэ 100 бас сайн өгвөл гээд одоо дараа 100 гэх юм билээ гэж орцсон 1000 хүн тань. Тэг би 1000 хүн яг өрхөө үртэс билэлчээ тэгээд хэр зогсөн гэж бодчихлоо. Тааш аюу гой юм ээ хүн үртэн гэж билэлчихээ тий. Би бол оронд нь юу ч хүсдэггүй. Хүмүүс над нийлж байгаа цуглаж байгаа бэлэг явж байгаа гэж яд. Би тийм юм бас яг хол өгдөг. Зүгээр л годомшин таарлцсан тий. Хаач юм уу таарлцсан намайг таньдаг хүмүүс ахвал өрөөл ирж байгаа юм чи. Өө та нөгөө үртний хүн биш тий. Өвөө биш тий гэл. Тэгэх юм бол өөдгөл үртэн билэлэх үү гэх юм. За тий зургийг авахлах за тий. Тэгээд ерөөсөө нэг 5 секунд дотор л болдық зүйл тий. Гой нүртэн бэлгэлээд эрэгтэй шимхтэй хүмүүс нүртэн бэлгэлээ. Тэгээд хамтаа тэр яг шайгуу гой тийм соёлыг бас хоорондоо хуваалцаж байгаа зүйл багхгүй тий. Соёлыг ингээ хуваалцаад ингээд зүгээр нэг танихгүй хүмүүс ингээд нэг жохон энергис бэлгэлээд явах. Наад бол их таалагдсан аягүй гоё л юм. А тэглээгээд яг би цуглуулгаас өөрхөн үртнэс бол ингээд тараагаад яасан. Тэгтээ надаас сүртэй зүйл гараагүй. Харин тэр хүмүүстэй тэр хуалцсан мөч аюу ажиглаад аюу том зүйлээд буцаад ирж байгаа байхгүй тийм. Үнэртний тухай одоо ингээд ийм их судлаад энэ ертөнцид ингээд ороод бүр хобби болгоод ингээд ийм их зүйл мэдээд ингээд хавцаад ямар үнэртээ бас хамгийн их одоо танд одоо таалагдсан бэ? Мэдээж одоо бас л энийг бас танай группийнхэн бас мэдхийг хүсэж байгаа. За яг ямар үнэртээ бас номер 1 бай таны хувьд? Ямар ч юм дээр харуулах уу? Тийм тийм харуул. Энэ ажил дээр бас ноёмжтой. За миний би бас ажил дээр бас миний үртэл байдаг байхгүй. Аа за. Энэ оны signature perfumes гэдэг энэ англ үртний брэнд. Аа за. Тэгэд ийм. Аха. Тэгэд энэ зөвхөн тийм нөө одоо цэвэр өнгө тос хэлбэр гэдэг байхгүй үртний. Устаас нэг ялгсан тийм үнэ гэдэг төрчихсэн байхад бол яг энэ бол тийм яг нэг ийм хэлж чинь ийм зан төрхтэй ийм одоо утга санааг илэрхийлж чинь гэсэн тийм гүн гүн сэтгэл төрүүлсэн тийм өртөө татдаг таалагдц тийм. За, эстэй баярлаа. Бүр ингээд цаашаа ингээд бүр судлаа сонирхоод ингэх юм бол нэрээ бүр амар том соёл ертөнц вэ штэ. Бүр ингээд цаашаа судлаа. Амар том ертөнц ертөнц тийм. Тэгээд бүгдээрээ л ер нь суралцах хэрэгтэй. Энэ гоё том ертөнцийг нээх хэрэгтэй. Би нэг сайн хобби гэсээс бас одоо би бас нэг шинэ хоббитой болжоо. Тэрний үүхээр дарс ч бас агуу том ертөнц байдаг юм байна. Төрлийн маш олон төрлийн өмөрт усан үзмээр хийдэг, маш олон арга барилаар хийдэг, тэ. Маш олон усад хийдэг, тэ. Тэгээд ус боломж өөр өөр гэсэн стилтэй. Тэгээд нэг ус дотор маш олон ялангуяа Франц дотор маш олон тийм усан үзмээр тариалдаг тийм бүсүүд байдаг тийм. Тэгээд тэр бүсүүд чи ондоо ондоо стилээр хийдэг тийм. Усан үзмээр чин янз бүрийн олон төрлийн дарсыг хийхэд бол бас маш их мэдлэг шаарддаг юм байна. Тэгээд ер нь бол яг миний хувийн хувьд би тийм хүнийг хөгжүүлдэг, хүн мэдлэг хөгдөг, бас таашаал өгдөг тийм хоббинд дуртай. Дуртай. Одоо бол би яг зөвхөн дарсны хувьд бол би одоо дөнгөж эхлэн сурцсан шиг ч юм л да. Ер нь бол цаашдаа сурах их том зүйл байдаг юм байна тий. Тэгээ бас дарсны тухай бас маа Монгол залуучуудаас сайн сураасаа гэж би боддог. Яг тэр шиг бидний чинь зөвхөн хамгийн наацхын жишээ гэх юм мэдээж том соёл, мэдлэг, таашаал гэд олон зүйлүүд байгаа. Наацхан энэ
монголчууд архитектурт тэмцэхэд бас энийг бид судлах хэрэгтэй юм байна тийм. Өөрөөр хэлбэл цогтруу фундаа гэсэн зүгээр ингээд нэг хүн уугаад халаад цогтдог зүйл биш юм байна тийм. Дас гэдэг чинь маш их том түүхтэй юм байна. Маш их сэтгэлэн зүйлийг судлах хэрэгтэй юм байна. Дас чинь бас үнэртэй тэр нотон ялгаж болд юм байна тийм ээ. Түүх нь мэдж болд юм байна тийм. Ингээд одоо олон зүйлийг бидэрт заах зүйл байгаа байхгүй юу гэж шинэ дас. Яванда би яг дасны чиглэлээ бас юм групп нэгээд талаар бичээ тийм. Яг нэг миний сэтгэлэх юм бол илүү тийм хошин шоугийн өнгө айс оролцуулах тийм. Тэгэхээр дэс энэ дас гэдэг зүйлийг лээ бас за хүмүүс танилцахад бас хоёр нэмээ оруулт юм гэж бодож байна тийм. Яг тэгээд бас л энэ бас гоё соёл л доо тийм. Нэвтрүүлэгт орж байгаа хүмүүсээсээ бид нар шинчлээд ер нь нэг юм хитэн асуултууд бэлддэг болж байгаа. Өмнө нь хараа маань нэвтрүүлгийн оролцогч болгоноос нэг л асуулт асуудаг гэсэн. Одоо тэгвэл 2 3 болж байгаа. Тэгээд тэр асуултынхаа нэг нь танаас яг одоо асъя. Тэр асуулт нь болохоор хэрэв танд жоохон хөвгөлтэй асуулт. Хэрэв танд бурхан хамаг эрх мэдлийг нь хамаг бололцоог нь хангаад эх орондоо Монголдо очиод хүснээ хий гэвэл та юу хийх вэ? Гэхдээ их олон юм бодол байна. Тэгэхээр алийг нь хийх вэ? Мэргэжлийн талдаа гэх юм уу? Хоббины талдаа гэх юм уу? Надад л олон л мөрөдөл байна. Тэгээд биелүүлж чадахгүй л явах юм байна шүү дээ. Ингээд ажиллаад хийгээл тэг. Яг зүгээр би энэ зөвхөн яг хоббиных талаар гэх юм бол би Монгол тийм өмнө усны тийм гоё музей байгуулах юмсан, үзэсгэлэн гарах юмсан гэж боддог байхгүй. Одоо бол бас би өөр цуглуулах төрөө асуусан. Одоо бол би бас яг тийм музей тавихаар өмнөдүүдийг цуглуулж эхэлж байгаа. За ажил мэргэжлийн хувьд гэх юм бол Монгол тийм бас яг одоо орчин үеийн тийм стандартыг хангасан тийм хуулийн сургууль байгуулах. Яг мэдээж маш ч нэг хууль төр засаг шүүх гэл олон ярих хэвээр шинжлэх ухааны олон зүйлүүд байж таа. Гэхдээ би бас сая Монголд сая 100 орчин үеийн хуульч гэж яг химбэ гэсэн нэг тийм бас лекц үзсэн байхгүй. Ярил яг тэгэд яг орчин үеийн хуульч яг ямар чадвартай байх хэвээр юу мэддэг байх хэвээр тий. Яг миний нэг ажлын нэг гоё онцлог төрөлтэй яг өнөөдөр дэлхийн хамгийн шилдэг мундаг хуульчтай хамт ажиллаад тэдрээс юм сурах өөртөө юм нааж авах тий. Тэгэд яг одоо орчин үеийн хуульч гэж яг энийг хэлээд байгаа. Яг юу сонцтой ямар хамгийн наацхан орчин үеийн хуульч чинь Англи, Франц хэлний мэдлэг зайлшгүй багц хэвээр байна. Маш болохоор ч хуульч ингээд хуульчдыг сайн билгэжтэй босхлын өндөрсөх ёстой гэж яриад яриад байгаа үзэж яг ингээд яг бодтойгоор яг ямар expectation байгаа юм тий. Яг хэнийг билдэх гэдэг вэ? Яг ямар төсөн гацсан гэдэг юм. Хүмүүсийн ойлголт их муу байна шүү дээ. Миний бодлоор нэг тийм бас муу хувийн мөрөд бай. Яг нэг тийм яг орчин үеийн ядаж нэг тийм сургалтууд ч гэдэг юм уу тий богд хүмүүсүүд цаан байгуулах чадвартай тийм сургууль байгуулах аюу хэрэгтэй байна. Яг орчин үеийн хөлч үйлсэн байх шээ яг тэр мэдлэг чадвар ёсцоо асуудыг юм заа. Яг хаа над одоо л холын мөрөдөл сонсогдчихлээ та. Гэхдээ яг хаа амны үйлсээс ачтай юм биш. Тийм шээ. Яг ирээдүйд яг би юус мэдээж насаараа энд байхгүй насаараа явж амьдрахгүй шээ мэдээж сайхан болох тийм. Тэгэх юм бол тгийг гэж бодож байгаа мөрөдөл бас л байна. За хоёр дахь асуулт нь болохоор та яг одоо Голландд байгаа шүү, тэ? Монгол руу оруулчиж болмоор тийм бизнес санаа байвал та нёгийг хэлээч ээ. Тэгээ магадгүй үзэж байгаа үзэгч дундаас бас тэрийг нэг өлгөж аваад нэг ашиглаж ахын байвал, тэ? Юмыг яаж хэлэхүү? Тий, Голландаас нэг энэ л нэг Монголын хөрсөн дээр буучиндаа гэсэн нэг бизнес санаа төрсөн үү, тэ? Таны санааг болгаалах гэх юм шүү. Зүгээр та яг хүнд санаа болгоод нэг өгчих юм бол гэдэг. Би ч яг өөрөө бизнес хийдгүү болохоор яг нарийн хэлж мэдэхгүй л байна. Юу? За та бодчихж болно. Тэр хооронд нь би нөгөө 3 дахь асуултаа асуучих юм уу? За 3 дахь нь болохоор маань нэвтрүүлгийн үндсэн асуулт байгаа. Бид нар нөгөө эх орондоо байж чадахгүй байгаа ч гэсэн эх орондоо яаж тусалж чадах вэ? Таны үзэл бодлоор. Яаж аяг чухал асуулт бай. Аяг гой асуулт байна тий. Зүгээр би яг өөрөө хийдэг юм хэлээ тий. Яг хэн ингэдэг намайг ч хүмүүс ингэдэг нэг олон улсын шүүхт ажилладаг юм олон улсын хуулаа мэгснэг юм хуулж байна гэхээр аяг хүмүүс Монголд ирж ажиллаач ээ. Монголд ийм юм уу хаа асуудал гараад ирэх юм те. Ийм хэрэг явдал гараад ирэх юм та ирээч шидээч тэнцээч гэдэг байхгүй те. Яг хөө мэдээж тэр хүмүүсийн өсөл бодлыг би ойлгочлаа л да. Наад ч гэсэн тийм
хүсэл байдаг. Гэхдээ би яг нэг өөр олон улсын шүүхийн дотор ажилладаг өнгөрсөж учраас шүүхтэй гэрээтэй шүүхээс шүүхийн одоо үндсэн ажлаас өөр мэрэгжлийн ажлыг хориотой гэдэг байхгүй. Тэгээд яг тэрийг ихэн олон хүмүүс ойлгодоггүй. Ер нь дэлхийн олон газар ажиллаж байгаа хүмүүс ер нь тийм ажил мэрэгжлийн ёс зүйн тийм цагт хүмүүс өх бас олон байгаа байх. Яг үндсэн ажлыг хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ өөрөөх үндсэн ажил хийж байгаа гэж өөрөөс аюу том зүйл байхгүй. Тийм ээ, энэ ажлаа хийгээд явна гэж. А энэнийхээ хажуугаар яг юу хийж болох вэ? Би өөрөө бол яад вэ гэхээр одоо шиг Facebook дээр би их сайн найз. Тэгэхээр зөвхөн энэ group авч явах юм бол би уран дээр өөртөө group хавьгаа авч явдаг байсан. Одоо бол би тэрнээс гарчсан байна. Хоёр дахь нь бол миний мэрэгжлийн одоо хуульчдын group ба. Ол хэдхэн оноод 100,000 гүшүүн хөрөгч юм. Тэрэн дээр яад вэ гэхээр би яг л залуучууд хэлэх шиг тэр зүйлүүд гэл би тэр группээр баян дамжуулж хэлье гэж боддог. За яах вэ гэхээр нэгдүгээр юу нэг гадаад сурахтаар маш их мэдээлэлүүд байна. Өдөр болгон тийм мэдээллүүдийг тэр группээр пасч хийж хуваалцаж байна. Олон улсын төвчөнд гарах, ажиллах, энэ тэнд хүмүүсээр ажиллах маш олон ажлын байрны зарууд байна. Тэрийг би өдөр болгон хэлж байна. За тэгээд тэр группээр дамжуулж маш тодорхой тийм яг залуучуудтай харилцан холбоо тогтоож болчихжээ. Тэгэхээр айгүй бол залуучууд надаас зөвлөгөө авдаг. Яг би яг Монголын цагийн зөрүүтэй болохоор их ихтэй яг ажлын цагаар таардаг гэдэг. Би өшөө одоо л ихе би энэ 7 хоногт 3 залуутай цаг тохирсон байгаа. Яг өдрийн цайны цаг чинь 1 цаг байна. Яг би бол цайны цагаа 10 минут дуусчихсан хэрэгтэй цаг. Тэгээд нэг хүнд би ингээд шууд Facebook Messenger-аар шууд хавуулж ингээд яриад байга зөвлөгөө өгч. Тэгэхээр ерөөсөөр юу нь би нэг түрүү хэлсэн. Яг би өөр юм ихсэн чиглэлээр хуулийнхан. За ганцхан хуулийнхан ч бас юу нь бас олон улсын харилцааны чиглэлээр ч гэсэн би бас зарлагчудаа их зөвлөгөө өгдөг. Олон улсын харилцаа тийм ээ дипломат бодлогын чиглэлээр цааш нь сурч байгаа зарлагчуд яг түр олон улсын харилцаа, олон улсын хууль хэдүүдийг зөвсөн хоёр тал учраас тийм. Тэр тийм байдлаар залуучууд аягүйх тийм зөвлөгөө өгөх нь аягүй чухал байна. Яг юм нэг яг юм сайн сайхан сэтгэлүүдээс хийх юм олон биэлдэв. Тэгээд нэм бас аягүй чухал үүсэв. Ер нь тэгээд залуучуудыг хараад тахад маш тийм мэдээлэл маш их дутуу байгаа. Уг залуучууд нэгээд өөрсдөө аягүйх юм хөсөлтэй байдаг. Яг ингээд тэр замын заагад үүдэг аягүй хов. За би Монголд очиход би бол аягүй олон газар лекц уншсан. Өөрөө энэ тэр шинэ үйлчлэлийн орчлон клуб гэдэг нэр ярьсан клуб чинь энэ клуб дээр зар тавиал яг хэд залуучууд аягүй их ирдэг. Саяхан би нэг удаа нойлон зуун штэ очиод 6 цагаас гээд лекц зарчаад яг нэг одоо орчин хөлч юм бэ гэдэг сэдвээр. Тэгээ би яг нэг цагаас 15 минут юу очижсэн байсан байхгүй. Тэгээ би бас миний л буруултаа цагаас би нэг 3 минут ураг хүртэл 4000 юм очихгүй. Тэгэл ингээд нэг заад явах текстээ заалт руу ингээд явчихсан. Үүдэн дээр хинч байдгүй гайхаад. Тэгэхээр дээр нэг ч хүн дайрлахгүй гайхаад. Одоо би өдрөө буруу зарлсан юм уу? Яг нэг ч хүнтэй дайр. Тэгээд нөө заалтанд орсон чи. Одоо бодоод үзтээ 3-4000 юм хөт. Бүгдээс сольчихсан. Битүү. Тэгэд би бол айгүй баярлсан. Тин чинь айгүй том зүйл өх. Маа монголчууд чинь цаг байхтай айгүй муу штэ. Гэхдээ одоогийн залуучууд бол сонсын мэдээ гэсэндээ цагаан аюу сайн байдаг болсон юм. Бүгд ирээд ингээд цэглээ юу суудсан. Тэгээд намайг хөтлөж хүлээж байгаа. Би ураад бүр аюу тийм шокнд орсон л доо. Тэгээд Монголд очиход бол тэгээд залуучуудтай. Би бол урд нь бол одоо л яг хав би нэг группээр зарчсан бол хүмүүс их цогцлолтой болчихж байгаа. Энд тэндээс байгууллагууд сургуулиуд намайг хүрдэг болохоо би очиж. Урд нь бол би өөр яад гэсэн хэрэгээр хүмүүс намайг бас таньдаггүй мэддэггүй байсан. Тийм тохиол яг өөрөө дээд сургуулиудаар явчихдаг байсан байхгүй. Суулгаар очиод би мэдэх юм ихтэй юм хүн байгаа ойтнуудаа уулзуулж өгөөч тий. Би ойтнууд чинь ингээд шинэ юм хэлж өгье. Олон улсын төвчөнд гарч ажиллахад хэрэгтэй зөвлөгөө өгье. Гадаад сургуульцахад хэрэгтэй зөвлөгөө өгнө. Наад ийм юм туршлага байна. Олон улсын байгууллагууд дадлах хийх юм боломжууд энэ ойтнууд уулзуулдаг. Тэгэхэд бол уулзуулад өгдөг байсан тий. Тэгэхээр би бол Монголын бол бүр нь хуулийн сургуулиуд тэгээд дээрэс нь гадаад харилцааны төгслөр сургуулиуд би бүгдийн дараа дуусгасан шүү. Өөр очиод гуугаад те хүмүүсээ уулзуулж байж гуугаад ингэж явдаг гэсэн тийм. Одоо тэгээд яг хоёр нь тэгээд ерөнхийдөө дүгнэх хэлэхэд ялангуяа одоо гадаад чи ингэж маах чи мэрэгчлэр
амжилттай явж байгаа тийм гой гой юм хийж байгаа дөөшөлтөхний мундаг залгуулж байгаа их байна шүү дээ. Их байгаа энэ чинь байгаа ихгүй мэржил болмоор байна. Тэгээд тэр хүмүүсийн бас замаар явах тэр хүмүүсийг үлдэхэн дуурах монгол залуучууд монгол хэдэн мянгаар байна. Тэгэд холбож өгөх хэрэгтэй нэг хүмүүсийг. Тэд бол өөрсдөө хүмүүс яг мэдээж бид нар чинь мэдрэгчтэй ажилтай цаггүй завгүй тэрийг ойлгох чинь гэхдээ тэр хүмүүс нөрөө аюух бид нар юм хэлж өгөх хэрэгтэй. Тэгэд илүү тэг нэг өөрөс чинь мөнгө зарахгүйгээр тийм зүгээр өөрхөө боловсруулалт цагийг гаргаад хилэт өгөхөд бол энэ аюул том хөрөнгө. Биш би бол төмөсө тэгж за Монголоос би 7 цагийн хойно байна. Миний өдөр яг 1 цагт Монголд оройн 8 цаг болж байгаа. Хойлын оройн 8 цаг мессеж ирчихэ. Тийм. Би ингээд бичиж ингээд зөвлөгөө өгөхөд бас яг төр хүндээ бол хүрнэ. Гэхдээ одоо бид чинь мэдээлэл 900 амьдарч шүү дээ. Маш их мэдээлэл байгаа учраас бичсэн мэдээлэл их хүртэл залуучууд бас нэг талаараас маань овчууд залах уу гэх юм байна. Уншдаггүй. Гэхдээ нөгөө талаар бас тэр хүмүүс ч бас хаанаас яаж уншихаач мэдэхгүй байхгүй. Тийм болохоор хүмүүст ингээд уулзаа тэгээд одоо орчин үеийн мэдээллийн технологи өндөр хөгжсөн үед дэлхийн хаанаас бага хүмүүс интернет байгуулах хооронд ярьчих болж шүү дээ. Тийм залуучууд аюух өөрөө мэдж байгаа юм хэлж өг. Аюух хэлж өг. Тэгээд залуу аюух аюух цангацсан байна. Тийм. Сая би өвөл яасан гэж сая би өвөл 12 сар болчихсон. Би урт нэг гүрэлтэй өөрөө хийв ярьдаг байсан байхгүй. А тэгээд би биш нэг өөр гэхээр яг өөрөө туслая гэдэг. Би Америк сургууль төгссөн, Европт ажиллаж байгаа ингээд. А тэгээд өөр бас мэдээлэл сурах сорилттой залжтай их байгаа байхгүй. Тэгээд би өөрөө найзуудыг цуглуулад дээж хүн шүүгч хосоо Америк төгссөн, хосоо шүүгч. Тэгээд маань Галландд төгссөн бас нэг найз хүлээ. Англи төгссөн маань нэг найз, Хятад төгссөн маань нэг найз, Японд төгссөн нэг найз гэдэг. Ингээд тэгэхээр таван улсын хэмжээнд яаж очих, хөлийн сургуульд нь яг яаж очих сурах юм, яаж тэнцэх юм тийм яг ямар ямар хичээл сонгож авах вэ? Тэгэхээр төгсөөд яах юм, хаана ажиллах вэ? Тэгээд тийм лекц хөө байгуулсан. Тэгээд би яг нэг цагаас аяга буруу тавцчихгүй юу? Нэг хүн ингээд баг 20 минут яриад ингээд нөгөө заалын 2 цаг авсан байсан. Тэгээд нэг хүн 20 минут яриад ингээд би бас өөрөө яриад ингээд дуусна гэсэн чи өө нөгөө ч бүр сонжсаа сонжлоо байгаад тэр 5 миний ихтгч ярьж байгаа тий. Тэгэд би сүүлийн залууч ингэж яриад 6 хүн яриад өөр 4 цаг тасалдгүй сууж байгаа байхгүй тий. Бид залууч бүгд сууж шүү. Яг дундаас нь ганц хоёр хүн явсан дээр ажилтаа болоо тийм гэсэн. Залууч тийм байгаа байхгүй. Би тэгээд бүрсүр залуучудаа ингэж тий цаг дуусчлаа тий. Би та нар одоо ингэж тасалдгүй ингэж сууж байгаа. Тэгээд цааш өөрчлөлтөө яг өөрчлөлтүүдийг сонсъё гэдэг. Аа юм байна байхгүй тий. Тэг чинь баг 4 цаг яс сууж байгаа байхгүй. Тэгэл бид чи Америкээр ихлээр англиар явуулаад тэгэл Галланд, Япон, Хятад гэл ингээл хүмүүс залуучууд амар их цангацсан байгаа байхгүй. Тэгэхээр зал гадад байгаа залуучуудаа өндөр хөгжлөлтөөр орно байгаа юм шиг. Та бүхэн яа залуучуудтай холбоо тогтоо. Энэ Facebook гэж юм байна. Twitter одоо юу ч тий олон юм гоё social media энэний ашийн гарга гэж. Та газар байгаа хүмүүсийг холбож үүж болж байна. Мэдээлэл бичиж болчихно. Шууд залгаад ярьчих болчихно. Тийм ээ. Тэгэхээр тэр оюуны хөрөнгө оруулалт айгүй хий. Тэр оюуны хөрөнгө оруулалт айгүй хий. Тийм заагаад заллаад өгөх юм бол залуучууд бол айгүй их явах боломж айгүй их бай. Айгүй цаашдаа амжилт гарах боломж айгүй их бай. Айгүй их бай. Тэр хүмүүс айгүй баярлаа. Заагаад гэдэг юм байна л те. Өө би ингэж юм асуучвал яадаг вэ те. Тэгээ хүмүүс над руу айх хэрэгтэй байхгүй. Өө тавцаж яасан чи ямар гоё юм бэ? Та ингэж над ингэж цаг гаргаад зөвлөгөө. Би бол та баран ингэж миний мессежийг зүгээр л синдэл өнгөрөх юм бах те. Бараг уурлах юм бах юм утсан гэж байгаа яриа. Яа уурлах гэж чи юу гэсэн юм бэ? Тийм үстэ. Нэг залууч нэг ч гэсэн нэг юм хийлээд өгч, нэг сургуулч гэсэн санал болгоч чи те. Нэг юм ингэж жоох уран зоргийн нэгэ бадраагаад өгч чи. Чи айгу чухал зүйл шүү дээ. Чи айгу том хөрөнгө оруулалт байхгүй. Яста танаас ёстой гоё юм сонслоо. Стах баярлаа. Би бүр яг энийг танаас асууя гэж бодож ирсэн. Яагаад вэ гэхээр одоо энэ тэнд байгаа хүмүүс өөрийнхөө мэрэглээрээ ингээд дагнаад нэлээд удаад ирэхлээрээ Монгол руугаа харилцаа холбоо нь багасаад тэгээ яг нөгөө тэндээ ингээд шингээд ерөнхийдөө бол чимээгүй ингээд ажил хөдөлмөрөө яг л чимээгүй ингээд амьдэрчдэг юм бэ нэ лээ. Анзаараад хахад тэгтэл уул нь бол эсэргээрээ тэр хүмүүс өөрсдийнх нь сурсан мэдсэн зүйлээ буцаагаад нөгөө хүмүүстэй ингээд яг тань шиг ингээд эргээд яриад гаргаад ингээд явуулбал маш их хөрөнгө оруулалт болох гэдэг байхгүй тий оюуны аюу хөрөнгө оруулалт аюу хөрөнгө оруулалт тэгээд нөө бид нар чи ингээд яхаад шүү дээ нөө хүний яг нэг personal тийм яг ингээд хөвгөн хувчилж ингээд ярилцах тий одоо хоёул ингээд ярилцж байгаа юм шиг
ингэж нэгэндээ ингэ зөвлөгөө өгч аяггүй тийм үнцэнтэй зөвлөгөө өгдөг байхгүй тийм. Яг хоо одоо маань митиг жоохон багт бол Монголд бол гадаад хэл сурах хэцүү байсан. Ганцхан одоо хингүй алтын гэрэлхэн ганцхан толил байлаа шүү дээ. Одоо өөр юу ч байхгүй. Их ч юм уу отогийн залуучууд бол тэр зөвлөлүүд нь бол байна. Яг хилээд өгөхөл хүмүүс байхгүй байхгүй тийм. Одоо зөндөө ном зохиол интернет дээр ихэд мэдээж уншвал унших ресурс зөндөл байгаа. Гэхдээ яа ингэж нийт ингээд бас нийт бас нэг монгол хүний бас нэг өрөө цоцлог байна. Энийг бас бид нар ойл. Бид чинь ингээд заав чихээр сонсчиж байгаа гэдэг хүмүүс. Яа ингэж яг бодтой хүнийг харчиж тий. За яг энэ хүн чи яг ингэс юм байна. Яг энэ хүнөө төсөлч яг ийм юм байна. Ингээд хүмүүс чи айгу тийм ойлгож итгэж авдаг юм баггүй тий. Оо яг зүгээр гадад байгаа залгууд болохоо тийж хайх болох юм байна тий. Үүтэ мэдээлэл нь энэ байгаа шүү дээ интернет дээр байгаа юм чи. Гэл бол яг нэг бодлын тэр бол үнэ. Бас маа залуучууд бэлэн баг юм уншдаггүй те өөрсдөө ил хайлт хийдэггүй үнэ. Гэхдээ энийг бид нэгэд энийг буруутгаад ахын бид нар хөдлөхгүй байхгүй те. Тэ. Тийм бол байг нь бол байгаа. Гэхдээ бид нар ч өөрсдөө айгүй тийм нэг инишиатив айгүй гаргаж тэр хүмүүс үгээ хандаж тэр миний намайг даган дуурах хүн хамаа тэр аудиенс нь хаана вэ те? Сонсохстой хүмүүс хаана вэ? Тэр өөрсдөө яа ингэж гарга чиглэж өгөх хэвчээ. Тэгээд бас наа залуучууд бол угаасаа багаасаа ингэж нөгөө нэг хүмүүстэй холбоо тогтооно эндэрхсэн юм асаа сургаж өгдөггүй байхгүй. Одоо шинэ би нэг өөрхөө сургууль дээр очиж нэг лекц гисэн 300 хүн сууж байгаа байхгүй. Айгүй том зал. 300-400 ингэ суугаад явахад би ингэж яриад гарахад бид чинь яг нэг хаалгаар ингэж гарч байгаа шүү дээ. Тэгэхдээ тэнд дундас нэг ганцхан хүн л ирж миний имейлийг авч байгаа байхгүй. Угаасаа бид чинь хэлж өгдөггүй юм л даа. Тэгээд багаас нь тэгээд үүсвэл чи холбоо тогтоочдын яарчдын зөвлөгөө авдын гэдэг юм яг үүсвэл ингээд хүмүүс ингээд за ингээд гоё юм сонсчлаа гэж болчихжээ гэж бодоод байгаа байхгүй юу? Үгүй юм байна. Тэр хүмүүстэй чинь холбоо тогтоох хэрэгтэй юм байна, ярих хэрэгтэй юм байна. Тэнэг гэж асуулт байдгүй юм байна, тийм ээ. Зүгээр наацх юм би асууч болох юм байна гэдэг тэр одоо үнэн санааг л хүмүүс хэлж өгсөн байхгүй юу? Тийм. Айлс талтай байна. Айлс нөгөө нэг талаасаа хурж мэддэггүй хүмүүсээ асууж мэддэггүй нөгөө талаасаа бас тийм нөгөө хүмүүсийг олж уулзах чаддаггүй тийм аль аль талаасаа байгаа. Тэгэхээр тэр гүрээ бол өөрөө талаасаа ихлэ байр. Залуучуу тийм. Тэгэх юм бол цааш ч байгаа олон залуу тэр л Монголыг өөрчлөлт нь явж явж тийм. Бид Монголыг өөрчлөлт шүү тийм. Юм мэддэг хүмүүс тийм. За нэвтрүүлгийн маань цаг нэлээ явсан байна. Би амжаад нэг сүүлийнхаа нэг асуултыг танаас асууя. Энэ бас айгүй чухал асуулт байна. Бидний хувьд бас үзэж байгаа ялангуяа манай гадаад байгаа монголчууд хувьд. Ихэнх нь болохоор за одоо ингээд би байхгүй байгаа юм чинь. Одоо тэнд бол асуудал болчихлоо байгаа. За явахдаа би ингээд энэ чинь амьдрал болчихвол болоо. Эсвэл за би одоо ингээд ганцаараа энд санаа зовоод инглээ гэл одоо юу ч өршлөгдөх юм гэл нэг иймэрхүү үзэл бодлоос айгүйх явагдаад дийдик те яг хүн болгоныг зөв буруу гэж одоо хэлхийн цааш юм ямар ч байсан таны хувьд яг энэ тал дээр юу гэж бодож явдаг байна? Яг бид нэр хүмүүс ер нь одоо нэг хэсэг ч одоо нэг ийм байлаа л та би их жоохон новшаа ярил юм уу бид чинь ингээд анх ингээд хэл нэгдэл ири доон те монголын гадагшаа явах боломжтой сурах боломж ажиллах айгүй тийм дэвгэн сэтгэлтэй хүмүүс айгүй олон хүмүүс ингээд гарсан те явсан гүрсэн амжилттай явж хүмүүс гэсэн зөндөө байгаа тий тэгэд нэг зүйл юу ажиглаад ихэр нэг тэгчэд одоо нэг жоохон тийм нэг жоохон айгүй пессимист жоохон гутрангуу байдалд орчлоо те мо хана монгол болж байгаа монголчууд тэр гадаад байгаа яа тэгэхээр гисэн мөрцөө нөгөө байдал нь өөрчлөгдсөнгүү те ингээд нэг зарим талаар ингээд муудаад байгаа юм шиг л үлч явж байгаа зүйлүүд яг л болж байгаа хэрэг. Тэгэхээр бид нэр тэр айгүй тийм дэврэнгүү тэр сэтгэлээ бас алтмааргүй. Бид нэр болгоно, бүтээн гэсэн тэр сэтгэлийг өөсө хайж болохгүй. Бид нар ч анх чи ингээд хүмүүс ч бид нар ч айгүй өсгөлэн байлаа шүү дээ. Тийм ээ ингээд сур эмэди явъя гээл те. Тэгэхээр одоо ч ингээд заа за нэг ийм л юм байдгийл юм байна те ингээд нэг юусоо тийм хууч юм нэг баригчд байгаа байхгүй тий. Тэгэхээр би нэг төрүүнийхтэйгээ бас дахиад ингэж хэлчих. Одоо шир метр шин хөлчдийн орчлон гэдэг байгаа. Монголд бүх хуулийн асуудлыг шийдэхгүй. Угаасаа чадахгүй боломжгүй. Ганц л том зүйл. Тэрний юу гэхээр Монгол хуульчдыг тийм ээ хуулийн мэрэгжил юу хууль улс төр харилцааны мэрэгжлээр ажиллаж байгаа ажиллах сурах сонирхолтой хүмүүс тэр гацсан л зааж ганц төв жижиг гэн зорилго байна. За энэнийхээ төлөө би айгүй олон жил ажилла. Тэр миний хэлэх гээд байгаа санаа юу гэхээр тийм гадаад байгаа монголчууд манай одоо шилдэг те элитүүд залуучууд мундаг хүмүүс маань яах вэ гэхээр
бити олон юм яг анаага бити зов жижиг ганцхан юм. За тэгээд тэр талаар л айгүй олон жил ингэж ажил тэрний хад үр дүн. Тийм л юм ба. Ганцхан жижиг гэн өөрөө чаддаг жижиг юм ийм л хийчих. Тэгээд тэрэн дээр харин өөрөө өөрийн цагаа зарцуул. Одоо би ишиг хүчтэй орчлонгүй би одоо 2 жилийн өмнө нэжсэн. Одоо 10,000 гишүүнтэй гэж шээ. Айгүй том болчихсон байхгүй тий. Тий. Би ингээ заримдаа ингээ хүмүүс хэрэгтэй мэдээлэл өгөхөд аюулсаа хурд болж чадчих шээ. Хурд болж. За тэгэхээр би бол ингээ ботлохгүй. Би энийг цааш нь би дахиад би 10 жил авч байна. 15 жил би авч байна. Би өдөр болгон би тасралтгүй мэдээлэл оруулаа. Тэгжээс жоохон үр дүн гарчихсан. Угаасаа нийгмийн юм том асуудал ч угаасаа мөн багаар хилчээж энэ дээр маш их сахилгатай тууштай байж жоохон үр дүн гарчихсан. Тэгэхээр энэ дээр битэн шантар. Тэгэхээр яг өөрөө мэддэг чаддаг тэр ганцхан зүйл хэлгээ. Олон юм биш. Тэрийг хай ясхий. Тэгээ яг бүчтэй үр дүн гартал тэрийг ясхий битэн хай. Би энэ дээр цааш нь бүр ингээд гой гой нөө бичиж гэж бодож байгаа энэ бүр дээр дамжуулаа. Тэгээ би шүү дээ. Тэгээ энийг одоо 2 жил авч үзлээ. Тэгэхээр дахиад олон жил. Ер нь бол би хууч мэрэгчлээ хийчих болсон. Би байнга мэдээл болсон юм болж байна шүү дээ. 15 20 жил чи авч явах. А тэгжиж хүмүүс уншдаг болно, мэддэг болно, багддаг. А тэгжиж хүмүүсийн зам баг бага засагч. Тэгэхээр юмас их л хэрэг сахилгатан авч явах. Жонх юмас их л тэгэхээр яг хэлчихсэн санаад байна. Маш их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн үзэж байгаа хүмүүстээс өнөөдрийн нэвтрүүлэг маш өрөгөөчтэй байсан гэж би бол итгэж байна. Маш сайхан ярилцлага боллоо. Тэгээд 60 минут бол айгүй харамсалтай. Ингээл ерөөсө 60 минут манд болцсон. Тэгээд энэ 60 минутанд яаж ч бодсон таны одоо мэдсэн, ойлгосон бүх зүйлийг ярихад бол үнэхээр жижигтэн. Тэгээд хэрвээ та болцаатай бол бас хэрвээ та зөвшөөрвөл магадгүй нэвтрүүлгийн манаас 2 дугаар хэсэг нь бас байж болно. Тэгээ би нэвтрүүлэг дээрээс танаас шууд асууч. Гэтэл яг тийм ойрхон. Тийм нэ ойрхон бол таны ажил мэлжилтэд тавцуулахгүйгээр нэг хэсэг хугацааны дараа хэрвээ та хүсэх юм бол зөвшөөрөх юм бол нэвтрүүлгийн хай. Би ч амар муха амар яриач тий. Тэ юм байна тий. Өөрөлдөөд оруулах тий. Тэгээ та хүчсэн амжилттай аяг гоё юм хийж байгаа юм байна тий. Яг л өөрч хийж байгаа энэ спирит тий энэ утсана аюуч хол аюу позитив бай тий позитив мөнгөөс гэдэг чинь хоёр хүүгээр аюу хол юм хэлчихэж штэ тий ямар гоё юм тий тэгэхээр яг бидний позитив бай заа аюу гоё дэврэнгүй бай бидэн чадна гэдгээрээ бай тийм ээ тий уучихгүй гэдгээрээ бай тий би нөө бизнес асуулт дээр ч хариулж чадсан гоо заах тэгээд мэдхгүй юм бас над зөндөө байгаа юм чинь тэгээд тэрийг өргөч тий тий тэрийг дараа дараагийн нэвтрүүлгээр эргээд холбогдох та Танаас бас асуунаа. За баяртай. За баяртай амжилт. За баяртай. За ингээд эхэн үзэгч та бүхэн нэвтрүүлгийн хэвлэлийг авч үзлээ. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг танд маш хөөрөгтэй байсан гэдэгт би тун их итгэлтэй байна. Учир нь өнөөдөр бас би дахин бас шинээр хааж бодож сэтгэхэд бас гэрэл гарч байгаа юм шиг маш сайхан тийм мэдрэмжийг авлаа. Тэгээд яг л энэ мэдрэмжийг л мэдрэх гэж энэ нэвтрүүлгийг хийдэг. Та бүхэнд энийг хүргэх гэж энэ нэвтрүүлгийг хийсээр байгаа. Тэгээд эхэн үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийн дугаар бүрээс орон орноос тухайн орноос амьдарч байгаа Монголоос хүртэл орноос амьдарч байгаа монголчуудынхаа онлайнаар та бүхэнд өгч байгаа зөвлөгөө яриаг авах юм шүү. Тэгээд тэндээс та өөртөө хэрэгтэй мэдээллийг олоод аваарай. Ингээд тийм ч ил учраас онлайн зөвлөмж нэвтрүүлэг маань та бүхнийг олон хүмүүстэй уулзуулж байгаа юм шүү. Бид BBS-ээ суралцах бүрэн боломжтой. Ингээд бүх зүйл нээлттэй болсон харин та зөвхөн итгэвчтэй байх л дотлаа. Ингээд дараагийн дугаар хүртэл тэр баяртай.